За, what's up guys, өнөөдрийнхөө бичлэгээр part 2 хийнэ. Интернет кафе Сүмэлдэ дээр явах. Би бас жоохон тоглосон, бас бисэндээ жоохон бас өөрчлөлт оруулсан, гоё болгосон. Хоёр тоглоом шинээр нэмсэн. Yeah. Алж байгаа сте. Ингээд тоглоом руу оръё. За, хүлээж хүлээж. За. Тэгээ бас би хүүхэдтэй болсон шүү. Би аав болсон шүү. Эхнэр маань бас сайхан сэтгэлтэй болсон шүү. Тэ 75 болоод сент job гэнгүүт уурч муулахгүй бас. Тэр бас хоол авъя. Би жоохон ядарч байгаа. Яа. Oh no. Интернетийг онтроогоод remove ads дээрээ олон дараад тэгээд одоо дахиж хэзээ ч ad гарахгүй. Йоо, аймар эрсдэлтэй юм хийж байгаа сте. Дүн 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 саху ху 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 дүн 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 дүн. Яа, манай шинэ PC би шалных нь өнгийг нь өөрчлөхгүй бол би хэрэг юу муу харахгүй байгаа. Хэр нэр хэрэг нь шал юу бэ? Яа, уур хүрэх. Мөн бэнч. Чи бас тэ жоохон дизайны санаа тий. Би ч бас дизайн бодохдоо муу. Одоо тэгэл булан буланд нь ингээл PC-нүүдийг тавиад явъя даа. Энэ юу байж та, энэ нэг юм татаад үгүй биш биш. Йой. Энэ чинээс employee гэдэг юм татна. Би тэгээ биш дээ. Ийм байдгийг марц ийм байдаг юм гэдгийг би мэдэхгүй байсан байхгүй юу. Тэгээл за нэг энэтэй хүн орсон шүү. Тэгээ бас дахиад нэг гурван хүн орсон байна. Баслаа. Вирус майнер татнаа. Майнер мөнгө майнер гэдэг юм. Мөнгө өгч гарна шүү гэсэн чи юу бэ? Шалаар нэг хог.. Юу ч харахгүй байна. Ядчаа ямар трашны шал авчихсан юм бэ? Энд чи одоо хэзээ хөлний уул байдаг болчих вэ? Энүүгээр энэ тэр хүмүүс өснө үү? Энүүгээр чинь бүр йоо, нээрээ л аймар хорхтой юу би гэж. Би тэгээд штэ. Ажлаа тарчаад шууд ороод ирэхгүй бол манай элдэвийн маань юу н гээд юу лээ. Ингээ юу нь ихсдэггүй юм билээ. Би тэрийг нэг мэдэж авсан. Энэчнээс энийг татвал штэ энэ хүмүүсийн юуг татаад тэгээд наашаа аваад ирдэг юм билээ. Тэгээд энэ cleaner-ыг ирээдүйд би 600-аар авна. Өө бас гараад ирсэн. Энэ cleaner-ыг авахгүй бол би зүгээр үхлээ. Чи бас хоёр footstep гараад ирсэн байдаг надад. Би ямар ч footstep харахгүй нэ. Энд чи байгаа мó? Тийм биш. Бүү аймар footstep байгаа юм байна. Яг л big foot шиг. Манай мөнгө юу болж байна? Яа, шууд 200 боллоо болцсон шүү дээ. Эй, чи манай хүн ирээд бүжиглэж шít. Йоо. Йоо. Гангстер. Гангстер штэ. Эхний өдөр ийм амархан дуусчих гэж ядаж байхад сая юм уу бандитын PC шатаа бүр PC байхгүй л гэж юм. Бандиттэй. Би тэр бандиг заавал зодох болно. Бэк. Бэк. Малайсан. Бандиг би зодно. Одоо ердөө амархан орж ирлээ. Эхнэрээсээ мөнгөө авлаа. 63 мянгатай. 330 доллар. Хүүхэд маань одоо том болоод ингээд том залуу болоод аавдаа бизнест нь туслана. Яа, энэ залууг хараа алхаж сурч байгаа энэ тэр. Дааж бөмбөг нь энд ах яах юм дөө. Үгүй аав хөө. Бас хаа сууч вэ аав дөө. Аав дүү гэдэг аав хөө. Чи над бөмбөгөө барихгүй байна уу? Энэ PC сая шатаа ийцэн. Ма бэндих шиг. Бэндик дээ. Зодно доо. Ээ, манай панда бүжиглсээр л байна. Йоо, Bombardiro Crocodilo. Open алга. Энэ одоо юу идэм бол? За, үүрдэн гордог л гэж бодъё доо. Үр дүндээ л гэж бодъё доо. Яаж үү? Яа хийж гаргахгүй бол болохгүй болчих шиг боллоо. Тэглээ дээ. Дахиж орж ийн. Бодоггүй, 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 бодоггүй. Ингээд миний жоохон хүүхдийг минь хорлох юм бол яг яах гээд байна гэж хэлнэ шүү. Тийм. Ямар удаан ярьдаг лээ вэ? Ямар удаан яадаг гинэ. Түр хаалганд нь дийлгэхдээ нац. Ма. Ма. Амар гош. Йой. Яаж янаас мөрөг. Манай шинэхэн биш амар хагастай амар гоё ханатай. Тэгснээ амар жоохон баг. Ийм жижиг PC гэж байдаг. Би дахиад нэг юу гаргая гэж бодсон юм. Нөгөө нэг юу лээ. Нэг PC тавьчих гэж бодсон чинь мөнгө хүрдэггүй. Би чинь бас бизнес хийх гэж ядаж байгаагүй шүү дээ. Мөнгө хүрдэггүй, мөнгө хүрдэггүй, мөнгө хүрдэггүй. Манай PC. Манай PC гоё шүү. Skin case нэг задлаа тэгээд мөнгө олчих юм болов уу? Би skin case задлаа тэгээд мөнгө олж чадах болов уу? За open. 140. Одоо би хэзээ болчихсон гэсэн үг. Одоо би эзэдүү. 201. Бэл. Яах гэж байна? Өрөө төлөхгүй бол бас болохгүй юм чинь. Манай панда бүжиглээрэй. Хүмүүс орж ирэхгүй шүү. Панда минь бүжиглээрэй хоёулаа гэр лүүгээ би гэр лүүгээ явхад юутэй ядаж 200 хэдтэй явахгүй бол би ч бас 330-тэй болохгүй. Панда бүжиглээд байгаарай миний найз. Өргөнөөр ирж үйлчлүүлнэ үү? Орох гэж нү? Орооч дээ. Оо. Чи ороо өстө дахиад ороо тоглож юм. Мөнгөөсөө гэр мөнгөөсөө гэрээсээ мөнгө аваад ирж байгаа юм bro. Чи манай панда руу орж ир. Дууралцсан биш. Энэ юу юм бол? Яа, би ч бас баяжаад юм шүү. Пүү бас баяжж штэ.. Энэ шалдныхаа юуг яая. Өнгийг нь солихгүй бол хэд хэдэн бол тэр хэд байсан болоо. Байсан бол гэж хэд байсан. Юу лээ? Ямар газар байлаа тэр чинь? Газар авах гал нэг юмнууд ухаадсан. Ижодэ сандгүй юм уу ай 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 ай. Яаж ингэж дэнэхгүй шүү. Ингэж краш лэхгүй шүү. Ингэж тоглох шүү. Йой, миний өөр хүрээд шүү. Эвдэлмээр утсаа эвдэлмээр санагдаад юм. Яа. Яаж вэ? Нэр нь гэж ярьлаа. За сая мөнгө үрээдээ ингээд шалныхан өнгийг өөрчлөлөө. Арай гайгүй болголоо. Download хийх өөр вирусээс ямар юм бол SMD бас манай компьютер маань процессоргүй байгаад байгаа. Яагаад гэвэл процессор авахгүй бол болохгүй байна. Яг гэвэл мэдэхгүй юу ч гэсэн авах ёстой. Oh, start game. Би энэгээрээ баяжих юм бэ вирусээрээ юу орж ирэх юм бол одоо шууд баригдана. Цагдаа орж ирэх юм бол. Тиймээс цагдаа орж ирэх юм бол шууд компьютер унтраах ёстой. Яа бас аймар хэрэг тараач. Мөнгө авчихсан. За өнөөдрийнхөө хэсгээ энэ хүрээд дуусгая. Юу. Аймар аймар. Йоо. Start scan. That's bye. Like and subscribe дараарай, guys. Please..